хүндэт сурагч та энд хүрэлцэн ирсэн хүндэт зочдынхоо гэгэн тумлаг өдрийн төмөн амгалан айлтхан мэдчилээ. Хүүхэдний бүрийг хөгжүүлэх, сурлагын чанарыг тасралтгүй дээшлүүлэхэд чиглэсэн сургалтын бодлогыг боловсруулан ажиллаж буй сургуулийн удирдлага, сурагчдын бодит хөгжлийн замж, багш сурагчдынхаа ажлын үр дүнг бодитоор илтгэн харуулах талант өдрөлгийг бид ийхүү анх удаагаа ёслол төгөлдөр зохион байгуулж байна. Ийхүү 96 дахь жилдээ сургалт үйл ажиллагаа амжилттай зохион байгуулж буй төрийн дээд чагналт Алтан гац судамд лаборатори 1-р сургуулийн 2018-аас 2019 оны хичээлийн жилийн тайлан төлөвлөг эхлэхэд бэлэн болоод байна. Ингээд бидний өдрийн зохион байгуулж буй тайлан төлөвлөгийг нээж үг хэлнэ үг хэмээн Алтан гац судамд лаборатори 1-р сургуулийн захирал хатагтай ховын алтан цэцэг таныг тайлнаа урьж байна. 2018-19 оны хичээлийн жилд бид 2560 сурцагч 143 багш ажилтнтайгаар сургалт хүмүүсийн ажлаа явууллаа. Сурцагч бүрийн сургалтын чанар амжилтыг ахиулах зорилтын хүрээнд сургалтын бодлого хөтөлбөр төлөвлөгөөгөө хэрэгжүүлэн 56,000 цагийн хичээлийг сурцагчдаа орлоо. Ээлж чичээл бүрийг чанартай үр дүнтэй зохион байгуулж орсноор Малсын болон хөндлөнгийн шалгалтанд олимпиадад амжилттай дүн үзүүлсэн юм а. Нэг 14 хичээлийн улсын төрөлсөн олимпиадын 13 төрлийн шагналт болон тэргуун байруудыг эзэлсэн сайхан амжилтыг гаргалаа. Мөн Чингис хотын нэгэмжит Малсын олимпиадад багийн дүнгээрээ тэргуун байр эзэлсэн юм а. Сурцагч бүрээ сурлах, уурлаг, спорт, сэтгүүг нь хөгжүүлэх Малсын ястуудыг олон талт хэлбэрээр зохион явуулж үр дүн төрсөн. Мөн улсын аймгийн аврах шалгуулах 12 төрөлд спортоор манай сургууль шагналт болон тэргуун байруудыг эзэлсэн байгаа. Үүнийхээ үр дүнд мөн 11 төрлөөр улсын аврах шалгуулах тэмцээнд аймгийн төлөөлөн амжилттай оролцсон. Ингээд 2018-2019 оны хичээлийн жилд спортын шилжих сургуулах сургуулийг биеийн тамир спортын газраас хүлээн авсан юм аа. За мөн хээж чичээл бүрээр бүтээл гарган баг дунд ахлангийн 140,000 бүтээлээр бид нар үзэсгэлэн гаргаж тайлан тавьсан байгаа. Мөн хичээл болон хичээлээс гадуурх ажлыг амжилттай зохион байгуулсан багш нартаа суралцлынхаа өмнөөс баяр тодорхойснаа илэрхийлье. Мэдлэг авьяас чадвараа хөгжүүлэн сургуулийнхаа амжилтын төлөө болсон суралцагчдаа бас баярласан илэрхийлье. Бидний ажлыг хоёргүй сэтгэлээр дэмжиж байдаг сургуулийн хэрэгслүүд нүүнээр байн хангад сургуулийн орчны маань тогтмолж өгчээдэг эсэгчүүдээ бас сургуулийн захиргааны хамт олонтойхоо өмнөөс баяр талархсанаа илэрхийлж байна. Бидний амжилт бүтээлийг үндэн 2018-аас 2019 оны хичээлийн жилд Монгол улсын төрийн дээд чагнал Алтан гац судангоор шагналаа. Мөн орчин үеийн шаардлага хангасан 1500 хүүхдийн жишг сургууль барьж өгөхөөр боллоо. Энэ бүхэн маань бидний амжилт бүтээлийн төр төсөн маань өндөр үнсний нэгэн жишээ юм аа. Ингээд та бүхний ингээд 2018-2019 оны хичээлийн жилийн тайлан төлөвлөг нээсник мэдгэлээ. За та бүхэн тань сайхан өдрийн мэндийг өргөн дэвшүүлье. Манай Ханхинтийн нутгийн ууган сургууль та бидний төрлөг сургууль маань 2018-аас 19 оны хичээлийн жилд юу сурч мэдсэнэ? Үеийн олон найзуудаа болон эцэг эхчүүд баг сургууль хүмүүжүүлэгчтэй тайлбар зам юм сайхан тайлбар төлөвлөг болж байна. 2019 онд Ханхинтийн нутгийн ууган сургууль 1-р сургууль манаас олон сайхан амжилтуудыг гаргасан. Монгол улсын төр засгаас энэ олон амжилтуудыг үнэлж энэ 96 жилийн түүхэнд улс орн болон орон нутгийнхаа хөгжил дэвшилт оруулсан хувь нэмрийг үнэлж Монгол улсын ерөнхийлөгчийн зарилгаар Монгол улсын төрийн дээд одон болох Алтан гац судангаар шагнагдсан байгаа. Нийт одоо сургуулийн суралцагч, үе үеийн багш сургал хүмүүжүүлэгчд, төгсөгчд, багш ажилчид та бүхэндээ баяр хүргэе. Мөн 2018-аас 19 оны хичээлийн жилд олон сайхан амжилтуудыг гаргасан. Тэр дундаа Чингис хотын
загтагчийн нэрэмжит Масын Олимпиадын 2 дахь жилдээ зохион байгуулагдсан Олимпиаданд олон анги маань бас тэргүүний ангаар шалгарч олон багш шилдэг багшаар тодорч олон одоо сэгч заах аргын нэгдлүүд маань бас тэргүүний заах аргын нэгдлээр шалгарч багийн нэгдсэн дүнгээрээ Хэрлэн сум Чингис хотын бас тэргүүний сургуулиар шалгарсанд бас та бүхэнд дахин баяр хүргэе. Энэхүү Масын Олимпиад маань суралцагч бүрийн сургуулийн амжилтыг ахиулах багш сургууль хүмүүжүүлэгчдийн мэдлэг чадварыг сайжруулах ийм зорилгоор бас зохион байгуулагдаж байгаа. Энэ онд нийт 4 сургуулийн 5000 гаруй хүүхэд 100 гаруй багш сургууль хүмүүжүүлэгчид энэхүү үйл ажиллагаанд бас оролцсон гэдгийг бас хэлхийг хүсэж байна. За манай хангийн нутагтайгаа нас чацуу 96 жилийн түүхтэй та бидний төрөл сургуулийн өмнө нэг л асуудал байсан. Энэ бол одоо та бидний сургуулийн шин сургуулийн барилга барих зайлшгүй шаардлага бас урган гарсан байсан. Та бүхэн мэдчихэе. Сарын өмнө Монгол Улсын Ерөнхий сайд Ухнаагийн хөрөл сүх Хинтэй аймаг Хэрлэн сум Чингис хотод ажиллах үеэрээ үндэсний лаборатори 1-р сургуулийн үйл ажиллагаатай газар дээр нь танилцсаж орчин үеийн стандарт шаардлагад нийцсэн 1500 хүүхдийн шин сургуулийн барилгыг 2019 онд нь бас багтааж эхлүүлэхээр болсон. Энэ бол боловсролын салбарт Монгол Улсын төр засгаас ихээхэн анхаарч Монгол Улсын ирээдүйн хойш болсон хүүхэд багцуу та бүхний сурч боловсрох, багш сургууль хүмүүжүүлэгчдийн хөдөлмөрлөх орчин нөхцөлийг бас сайжруулж байгаа юм томоохон алхамаа гэж ингэж харж байгаа. Удахгүй болох эцэлтийн ерөнхий шалгалтанд суралцагч бүр, төгсөгч бүр маань амжилт гаргаж дуртай мэргэжлээ, сонгосон мэргэжлээ эзэмшиж Монгол улсынхаа хөгжил цэцгэл, хан хэнтийн нутгийнхаа хөгжил цэцгэлтийн гардан бий болгох ийм сайхан боломжтой хүснүүд бол гарах эрсэлтийн ерөнхий шалгалт одоо хэзээ мэдгүй эхлэх гэж байна. Тэгээд эрсэлтийн ерөнхий шалгалтанд оролцож байгаа нийт төгсөгчдөө бас амжилт хүсье. Та бүхэнд хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн ирээё. Баярлалаа та бүхэнд. За сайн байцгаана уу? Та бүхэндээ 2018-аас 19 оны хичээлийн жилийн одоо тайлангаа тавих гэж байгаа нийт бүгдээ баярлалаа илэрхийлээд одоо эрдэмт мэрэгэн багш нартаа одоо сургуулийнхаа удирдлагуудад нийт эцэг эхчүүддээ бас энэ сайхан өдрийн мэндийг хүргэж мэдчилж байна. За аймгийн хэмжээнд 14,000 сурагчид сурдгийн 20% нь энэ сургууль сурдгийн Чингис хотод сурдаг нийт хүүхдүүдийн 42% нь энэ сургууль сурдаг юм а. Ингээд энэ сургуулийн өнгө төрх, энэ сургуулийн үйл ажиллагаа бол Хинтэй аймгийн боловсролыг яг өнөөдөр тодорхойлж байна. Ер нь бол Хинтэй аймгийн боловсролын түүхийг анх үзэхэд бол нэгдүгээр сургууль маань яахын аргагүй боловсролын одоо түүчээ байдаг. Энэ одоо эрхэм үүргээ, энэ бүнт зүйлээ, энэ соёлоо үнэхээр одоо бусдад харуулж одоо бусдад туршлага олгоцоор сайн ажиллаж байгаад нь та бүхэндээ ямар талархаж байдаг юм аа. Ингээд хүүхдүүдээ харахад өнгөтэй сайхан байна. Энэ одоо хичээлийн жилийн зорилгыг танай сургууль бол амжилттай сайн хэрэгжүүлсэн, бусдыгаа түүчээлж, манлайлж, бусдтаа бас үлгэр дуурайл болж ингэж ажилласныг одоо энэ бас давтан давтан хэлэхэд таатай байна. Одоо ингээд энэ хичээлийн жил дуусч байна. Хүүхдүүдийн маань удирдлын амралт одоо эхэлж байна. Тэгээд энэ зуныхаа амралтыг хүүхдүүд минь үр бүтээлтэй, үр дүнтэй сайхан өнгөрүүлээд эх хичээлийнхээ жилд өшөө их баяртай, баясгалантай ингэж ирэхийг та бүхнээсээ хүсье. Тэгээд бүгдээрэнд нь баяр хүргэе. За, мөнхтэй дараа баярлалаа. Ингээд 2018-аас 2019 оны хичээлийн жилд нийгмийн идэх оролцоо хүмүүжүүлэх төлөвшлөөр бусдыгаа манлайлан үлгэр жишээ болж буй шилдэг сурагчдаа шагнан урамшуулахад бэлэн болсон байна. Ингээд тайзан дээр 3-ын В ангийн сурагч Инх мандахын Цэнгүн, 3-ын Е ангийн сурагч Мөнх Очор, 3-ын Б ангийн сурагч Баярч Арангийн Мишель Солонго, 4-ын В ангийн сурагч Бүд Батрын Вин Сол, 4-ын Б ангийн сурагч Баяр Осын Бүү Атар, 4-ын А ангийн сурагч Мэдсэл Төвгийн Отхон Бүлэг, 5-ын В ангийн сурагч Мөнхсийн Тэргэт, 5-ын Ё ангийн сурагч Ганцогтийн Инхо, 5-ын Б ангийн сурагч Зүүн Билгийн Гэгээн Санаа. За, шагын зогсон сурагчдаа тайзан дээр байж гараа. Дурсуулын зураг тоглоё. 6-ын Б ангийн сурагч Болор Ишин,
зургаатын ангийн сурагч өндөрх, долоо ангийн сурагч чимсгийн дорч хөрөв, долоо ангийн сурагч жамсын сүрэн, долоо ангийн сурагч наран гэрэлд. Мөн чимсгийн сурагч маань тайлбар ирээрэй. Мөн чимсгийн сурагчдын ишүү 11-ийн ангийн сурагч галсан, 11-ийн ангийн сурагч бүрэн. Шагдгийн хүн маань үргэлжилж байна. Мөн 1-р сургуулийн скаутын зөвлөлийн гишүүн 8-ийн Д ангийн сурагч Оюун, 8-ийн Г ангийн сурагч Номин, 8-ийн В ангийн сурагч С Нарангаруу, мөн 8-ийн В ангийн сурагч Э Нарангаруу, мөн өсвөрийн сэргээлэгч клубын гишүүн 8-ийн А ангийн сурагч Оюун Болдын Гүнж Эрдэн, 8-ийн Д ангийн сурагч Ууган Цэцэг, 10-ийн Е ангийн сурагч Элбэг Мөрөн, 8-ийн Б ангийн сурагч Зол Жаргал төр тогтох нарыг тайлснаа урьж байна. За шагнал басан сурагчид маань тайз руу хүрэлцэн ирэхийг урьж байна. Сурагчид маань тайз руу хүрцээрхийг орж байна. Солонгос жаргал 3-р ангийн секцийн ахлагч Алтан Зул, 4-р ангийн секцийн ахлагч Нар Мандах, мөн Байхангийн Захар гин нэгдлийн дарга О Ууган Цэцэг нарыг тайлбарлаж байна. Биологийн багш Мөнх Эрдэн, байгалийн ухааны зах аргын дизайн технологийн багш Инх Тунгалаг, биеийн тамирын багш Ууган Болд, газар зүйн багш Од Жов, математикийн багш Б Наран Цэцэг нарыг тайзнаа хүндэтгэлтэйгээр урьж байна. Ажилтан Баяр Хүү, Мөнгөн Заяа, Отхон Баяр, Бат Илэгт Инх Чаргал нарыгаа тайзнаа хүндэтгэлтэйгээр урьж байна. Мөн Захиргаа аж ахуйн нэгдлийн эмч Оюун Цэцэг, ирхийг урьж байна. 1-р сургуулийн Айко клубын багш Ц Ганц Цэг таныг бүгднайран дах Хятад Ард Улсын Бээжин хотоор аялах эрхийн бичгээр шагнаваа гэсэн байна. Ингээд Ганц Цэг багшийг тайзнаа урьж байна. Бидний үйл ажиллагааг байгаль дэмжиж байгаа бас
сумын засаг дарга идэр утгах дарагдаа бас дурсгал зүйл гардуулъя. За мөн бидний айсыг байнга дэмжиж мэргэжлийн арга зүйн зөвлөгөө өгч байгаа босоо сая урлагийн газрын дарга мөхцөлтэй асуудал нь дурсгалын зүйл гардуулъя. Хичээл дээр сэргэг байя, хүн бүхнээ сэтгэл зүг сурья, хутлаа ирэхгүй байя.
дуудаад буцгасаар ихгүй инээсээр ирсэн гэнэ цайлхан баг энэ айз мэ гэрэл цацруулсан шүлэг мэ бүгийлэн явнуу намайг чин зүүдэн дээ зүрхэн дээ өвшөний гудамжаа Oh,
Баярлалаа. Доминго бүжгийн хамтлагийн авьяасаг сурагчдаа цаашдын сурлага хөтөлбөрт нь өндөр сандра амжилтыг хүсэн ерөөё. Thank you.
Mille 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 the my gun to do me tine switch down dar dar chim the pitch dar parane chim ban ban ya ya listen to me tine tine na ma push the gas on the hari tine tine in Jamaica song tine tine in ma pa chu bum bum na ma pa chu tine na ma pa chu tine
second minute, hour, bigger, better, stronger, power. I got that power. I got that power. I got that power. Power. They call me Red Light, stay so cool, I'm chilly. I done made that melee, on my way to that belly. Used to have a piggy bank, but now I got that piggy bank. Who cares what the haters think? They hate on me cause I'm doing what they can. I stay on that hustle, I flex that motor muscle. Need to bust your buffalo, I'm on that other level. I'ma take it higher, and higher, higher, and higher. Fire, fire, keep burning like that fire. Doesn't kill you, only makes you stronger. So I'ma get stronger. Coming like a battering, battering. I'm knocking, knocking down the door again, door again. Coming like a battering, battering. I'm knocking, knocking down the door again, door again. Thank you.
сайн. Бичиг хөгжүүлэлт бол бид нэр 2560 сурц 143 багш ажилтнтай сургалт хүмүүсийн ажиллаа явуулсан байгаа. Тэгээ бас соёлын сайдын 453 дагуу ажил зохион байгуулалт 56,000 цагийн хичээл сурц. А энэнийхээ үр дүнд бид нэр төрлийн 13 төрөлд нь медаль болон тусгай байруудыг эзэлсэн байгаа. За мөн Чингис хотын захирчийн нэмжт масс олимпиад тэргүүн барь эзэлсэн байгаа. За мөн спортын амжилтаараа амигт тэргүүлээд амигт спортын шилдэг сургууль. Энэ хичээлийн жилд бол Монгол улсын төрийн дээд чанарын Арслан газар одонгоор манай сургууль ингрэм ялаасан. За энэ маань 96 жилийн түүхэнд ажиллажсэн багш, ажилтан, суралцсан, хөдөлмөрийн ийм үнэлгээ байсан. Тэгээд энэ 2008 онд манай сургууль улсын тэргүүний сургууль болсон. 2009 онд дуулан секцийн үйл ажиллагаагаараа улс тэргүүлсэн. 2010 онд спортын салбарын шилдэг сургууль болсон. Тэгээд 2011 оноос лаборатори сургууль болж олон сайхан ажлуудыг зохион байгуулж байгаа ийм сургууль байна. Энэ бүх амжилтын маань үнэлгээд Монгол улсын төрийн дээд санал өгсөн гэж бодчих. Манай сургуулийн хичээлийн 1-р байр маань 1961 онд ашиглалтанд орсон байр байгаа. Тэгээ өнөөдөр бас ашиглах боломжгүй гэсэн дүгнэлт гарсан учраас Монгол улсын ерөнхийлөлт Хинтийн аймагт ажиллах үедээ 1500 хүүхдийн суудалтай жижиг хичээлийн байрыг барьж өгөх болсон байгаа. Энэ хичээлийн байр маань одоо Монголд бол 2-р байр гэсэн. 21-р зуун сургуулийн байр яг манай байр шиг байр. Одоо дараагийн манай сургуулийн байр өшөө бас тохлог энэ сайхан болохоор ингэ төлөвлөгдсөн байна лээ.